Miami. South Beach, bringing the heat. Can y'all feel that? Can y'all feel that? Jig it out. Here I am in the place where I come let go. In Miami, the bass and the sunset low. Every day like a Mardi Gras. Everybody party all day, no work, all play, okay? So we sip a little something later, rest the spell. Me and Charlie at the bar, running up a hot bill, nothing less than ill. When we dress to kill. Энэ гачуулаа аяг юм хийж өгөөч. Яасан ууртай явж байгаа юм бэ та чи? Тэгэхгүй яа чи. Нэ хэдэн адцхан ийш тийш давхсаар олдохгүй юм зүгээр. Цааш тэгээ манай гэрийн тухай ярьж штэ. Юу гэж юм? Гурван үе дамжсан Баян айлын хаан гэж байдаг бол гурван үе дамжсан Харамчийн хаан гэж байна. Атаархаж яахгүй юм уус юмнууд. Үгүй ээж та хоёр одоо хүн юм гуйхад жоохон гэсэн юм өгчхөд яадгийг юм. Болдгоо маа. Тэгээ болдгоо тэгээд ам тагилчих. Болдгоо юм тэр чи угаасаа. Адуу малаа тоосно уу та? Харин адуугаа тоос. За хэд үрсэн бэ? Аргагүй бол адуу тамаа. Хэд үрж? 10 үргээд алдчихлаа. Ээ. Ха та одоо тоо сураач. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. Байна уу? Байна. Одоо над шиг тоо сурах хэрэгтэй биш мэдүү. Хонио тоосно уу? Тоос. За хонь хэд үрж байна? 20 үргээд алдчихсан. Ээ, таныг сумын төв рүү явуулж тоо суруулах юмсан. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. X Y одоо. Чи одоо хөгжим сонсохоос өөр юу хийсэн юм бэ? Үхэр мөхрөө тоосно уу? Үхрээ тоос би бол үхрээ тоолж штэ. За. Үхрээ тооллоо. Тэгээд үе түмэн 100 мянга гэж. Тийм тоо байна. Байж та байлгүй ядгийг бэ? Байлгүй ядгийг. Тэмээгээ тоосно уу? Би бол тоолно штэ. Тэмээгээ тооллоо. Тэр бум 1100 гэж. Бас тийм тоо байдгийг юм. Байж штэ та нэр айгүй мэдлэггүй шүү нэр. Ямаагаа тоосон юм уу? Ямаагаа тооллоо. Ямаа бол ерөөсөө юу яаж байгаа байхгүй юу? Язгуур доор 300 мянга гэж гараад ирж байгаа юм даа. Тэр баг уу? Их штэ тэр чи юу баг гэж. Оо их юм уу? Тий. Тоог ч анх цохиосон хүн байдгийн байна. Анх цохиосон хүн ерөөсөө Ээж ирж байна. За ээж, аргал их төв үү? За аргал түүлээ. 100 мянга аргал түүлээ дээ. Йоо ёо ёо. Ёо ёо. Энэ одоо арга одоо хойно одоо дэндүү том зайтай маа энэ нэрээ. Нэг янзлаа да. Аа. За. Энэ бараг юмгүй ирлээ дээ. Байхгүй дээ, байхгүй байхгүй. Юм түүл юм уу та? Байхгүй байхгүй байхгүй. Ёо ёо ёо. За юу хийвэ өнөөдөр та хоёр? Ээж адуугаа тоосон шүү. Яагаа вэ? Хэд хүргэв вэ? За 10 хүргээд л алдчихлаа. За 11 адуутай айл дөө одоо өөр яах вэ? Өшөө юу хийвэ та хоёр? Энэ пүнзээ янзлаа. За болоо болоо болоо. Өшөө сайхан янзлаарай тэр За. мэдв үү? За миний юм хоёр миний хоёр гэж одоо миний хүүхдээ яас их тураад байна вэ? Өчигдөр одоо тэр орон дээр унтж байгаа нь хараас үгүй тэр орон дээр юу унтаад байгаа юм бэ? Яа ээ бурхан минь ээ. Яана вэ одоо энэ ахсгаа байгаа ч ингээ сайхан буянтай мах шөлтэй аа? Ястаа сайхан байгаа үсттэй. Өө чи ч гэсэн чи штэ чи бас тэгээд битгий нэг ус мандаа цадаагүй хүүхэд шиг зогсож барьж байл даа чи. Айл том хүү байна даа бас аа. Нэг сайхан нэг хаамартай байж болдгоо юм уу? Аа? Хүн юм гуйгаад ороод ирнэ. Юмтай хүүхчийг бай сууж аж болохгүй юу нэг? Юмтай айдын хүүхчийг ингэсгээ сууж болохгүй байна уу? Аа? Хөдөлгөөн гэдэг чинь их юм хэлдэг юм штэ. Хүн юм гуйгаад ороод ирнэ. Яах гэсэн? Тэгээ ингээ сууж аж болохгүй байна уу? Аа? Ойлгож байна уу гэмэн? Хөдөлгөөн гэдэг чинь бол одоо сэтгэлийн хөдөлгөөнийг биеийн хөдөлгөөн илэрхийлнэ гэж. Ээжээ. Аа зундуу. Зундуу. Тий. Тэгвэл хүнд дурлсан хүн бол яаж зогсож За дурлсан хүн бол ер нь иймэрхүү л байдалтай зогсон шүү дээ хүүхэд. Дурлсан хүний зогсолт бол ердөө л энэ шүү дээ. Аа яа яа. Ээж. За тэгвэл дурлан хөдөлгөөцсөн яаж За хөдөлгөөцсөн хүн бол ердөө л энэ шүү дээ. Ээ яг харагдаж Энэ шүү дээ хүүхэд. Ээжээ. Аа. Тэгвэл амьдрал нь оронгороо эргэсэн хүн яаж За тэр хүн чинь бол ердөө л энэ шүү дээ. Энэ шүү дээ. Ээ. Энэ шүү дээ. Яг харагдаж байна нэрээ. Яа яа яа. Яа яа энэ хөдөлгөөн гэдэг чинь тэгээ ер нь их юм хэлдэг юм штэ. Аа. Яана вэ одоо? Яа яа яа. Та хоёр ойлгож байна уу? Ер нь юмыг та хоёр нэг тийм нэг субъектив хараад байгаа маа нэг объектив харж болохгүй байна уу? Ойлгохгүй байна. Объектив. Ойлгохгүй. Энэ хоёр нэг үнэн философгүй хоёр нэр яана. Яаж амьдрах болсон юм бэ? Ойлгохгүй нөө. За. Ээж. Өнөөдөр нэг сайхан махтай хоол хийж идье. Би нэг юу. Нэг сайхан цойвон хийж идвэл яасан юм бэ? За тэгвэл тэгээ хүн орж ирэх бушуу нуудаг юм шүү дээ. Аа? Этээ чи одоо нуухан ч нуусан л да. Хаяан доогоороо гаргаад нохойд өгсөн байлээ шүү дээ. Цаана нохой амьдардгийг мартсан байлээ шүү дээ бид нар одоо. Ойлгосон уу? За, за сайхан цовъё. Мах хаана байна? Урд пэнд байгаа шүү дээ. Пэнд үү? За. Пэнгээ онгойлго мэдэв үү? За. Тэгэхээр овоо чинь түлээ байгаа. За. Тэр түлээг холдуул. За. Тэгэхээр нэг ийм эсгий байгаа. За. Тэр эсгийг гуулаад ав. За. Тэгэхээр хаалга байгаа. За. Хаалгаа онгойлго. За. Тэгэхээр доошоо буусан шат байгаа. За. Шатаа дагаад доошоо буу. За. Дөрвөлжин хайрцагтай юм байгаа. За. Тэр дөрвөлжин хайрцаг оньсыг аваад хаалгыг За. нээ. Тэгэхээр боодолтой бор юм бий. За. Тэрийг холдуул. За. Тэгээд тэр нүх байгаа. За. Нүх рүү гараа хий. За. Тэнд мах байгаа. Йой! Яагаа вэ? Энэ зэвүүн цагт одоо мах цахаа нууж авахгүй болохгүй шүү хүүгээ. Үсэн. За. Хүн орж ирвэл бушуу нуудаг юм дээ. За. Яана вэ? Хей! Яана вэ? Хүн ирж явна. Хей! Хүн ирлээ. Дараа нь. Яана вэ? За сайхан зусч байна уу Пагнбугай? За сайхан, за өглөгч лавгаа яаж яваан бэ? Өглөгч хаттаа. Нөгөө өглөгч хүн өөртөө хоосон гэдгийн үлгэрээр ороод явж байна хоёр. Яагаа вэ лавгаа минь одоо? Гэхдээ одоо аюултгүй хэдэн л бетон сав тогоо шанага юм хүн байсан юм аа. Байлаа. Гэхдээ тэгсэн одоо орсон гарсан хүн болгонд л гуйсан болгонд нь сүү цагаан идэ хийж өгсөөр байтал хүү бид хоёр одоо бүр бетон савгүй болжээ. Ээ одоо. Гүнийг харахнаа бүр аяга ч байхгүй болжээ. Өглөгч гэхэд үрээ. За. Гэхдээ Пагнбугай. Та нэг бетон сав юм хумтай болтол тэр 40 бетоноо нэг түр хэрэглүүлж авахгүй юу? 40 бетон устай байгаа лавгаа. Тий, устай байгаа тий. Устай байгаа лавгаа. Ус ийц. Устай. Тий. Пагнбугай тэгвэл энгийн хөөе. Хамаа юу ч би устаа авч явж хэрэглэчхээд буцаагаад ус хийгээд аваад ирье. Аршаа хийцээ, аршаа хийцээ. Тий, аршаа хийцээ. Аршаантай байгаа болж бас горьгүй бай. Байлгүй. Гөхөө. Тэгвэл тэр 20 бетон чамаа юу гэж вэ? 20 бетонд хоормог байгаа лавгаа, хоормог хийцээ. Хоормог хийцээ. За тэгвэл тэр 10 бетон ч болно доо. 10 бетон айрагтай. Тий, айраг хийцээ байгаа. Ээ. Гэхдээ одоо тэгнэ тэгнэ бетон сав юмтай байх гэж одоо аргагүй. Гэхдээ тэгвэл ядаж тэр 5 бетон өгч явахгүй юу? Тий, тарагтай. Тий шүү дээ. Тараг хийсэн штэ ингээ. Тий шүү дээ. Чамайг унтаж байх тараг хийцээ. Одоо лавгаа минь тарагтай да. Дэлдэрнэ гэж бодоо юу чи? За хинэ? Тэгвэл 3 бетон чамаагүй чи. 3 бетонд гурил хэсгэж байгаа. Гэхдээ Пагнбугай. Гэхдээ тэгвэл та нэг ядаж 2 бетон өгч. 2 бетонд хоормог байгаа. Тий, хоормог хийцээ. Нээрээ хоормогтой байж шүү дээ. За тэгвэл одоо Үгүй нэгийн бетон яах вэ? Нэгийн бетонд нэрмэл нэрж байгаа. Хинэ? Хэдүүлээ нэг гараат. Чам дээр ажиллах гээд байна. Тий. Тэгвэл ядаж нэг барианы шил чамаа. Барианы шил хагалцсан лавга. Та тэгвэл ядаж нэг томхон аяга өгч. Аягандаа ааруул дэвтээж байгаа. Ааруул дэвтээдэг юм аа ээж.